Арай эсэргээр ерөнхийлөгчийн өнгөрсөн хугацаанд тавьсан бүх хоргийг ардчилсан намын бүлэг хүлээн авсан байна. Өнөөдөр ч мөн ялгаагүй 3 хуулинд тавьсан хоргийг хүлээн авахаа мэдгдлээ. Түүнчлэн Монгол улсын 32 дахь ерөнхий сайдад нэр дэвшигч оюун эрдэнийг дэмжихгүй гэж тус намын бүлэг байр сууриа нэгтгэжээ. Мөн ерөнхийлөгч өргөн барьсан үүрэг бүрд 1 сая төгрөг үгтэй тэнцэх тэтгэмж олгох тогтоолын төслийг яаралтай хэлэлцэх шаарлалтаа гэж улсын хурлын дарагт тус намаас хүсэлт төргүүлэхээр болжээ. Ардчилсан намын хувьд цар тахалтай холбоотой чухал тогтоолын төсөл гэж ерөнхийлөгчийн үрх бүрт 1 сая төгрөг өгөх санаачлалыг дэмжсэн байна. Цаг үеийн ач холбогдолтой учраас зарим хуулийн төслүүдийн хилцүүлгийг хойшлуулах санал гаргажээ. Энэ хүсэлтэд спикер төргүүлсэн за хүсэлтэд Монгол улсын ерөнхийлөгчөөс 2021 оны 1-р сарын 8-нд коронавируст халдварын цар тахлаас үүдэлтэй амьдралын доройтол нийгэм эдийн засгийн бэрхшээлийг даван туулах онцгой арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж өргөн барьсан боловч хэлэлцэх асуудлын товд оруулалгүй 3-7 хоног байна. Гэтэл цар тахалтай холбоотой бусад асуудлуудыг 7 хоногийн дотор хэлэлцэх асуудалд оруулж байна. Ерөнхийлөгчөөс өргөн барьсан тогтоолын төслийг улс төржилгүй яаралтай хэлэлцэх нь зүйтэй юм а гэдэг хүсэлтийг хургуулсан байгаа юм а. Олон хүн ажилгүй орлогогүй байна. Ялангуяа хөл хорионы тэглэм бараг бүтэн жил шахуу авчир их зүйлээ. Энэ айл өрхүүд маань орлогогүй болсон байна. Монгол улсын хэмжээнд бол нийтдээ 900 мянган өрхөл байгаа шүү дээ. Энэ өрхийг 60 мянган аж ахуй нэгж байгаа. Тэгээд аж ахуй нэгжээ дэмжсэн, өрхүүдээ дэмжсэн ийм одоо тогтоол шийдвэр гаргая. Олон улс ийм тогтоол шийдвэр гаргаж энэ хүнд хэцүү үед ард түмнээ дэмжиж байна. Тус намын бүлгээр үүнээс гадна ерөнхийлөгч хоргийг хилцэн дэмжихээр болж байр сууриа нэгтгсэн байна. Харин 32 дахь ерөнхий сайдад нэр дэвшиж буй оюун эрдэнийг томилох асуудалд байр суурь нэгтгэхтэй дэмжихгүй байхаар тогтсон байна.